2000 онд анх одоо аялал жуулчлалын тухай хууль батлагдж байсан 12 удаа өөрчлөлт орсон. Тэгээд одоо Батэрдэн сайд бол том реформ одоо энийг бол зөвхөн оруулж ирдэг нь бол зөвөө. Харин хуулийг боловсруулсан улсууд их л ядмаг яарч сандарсан юм хийсэн байх юм. Эдэн тодруулж асуух зүйлүүд байна. Нэгдүгээр төслийн 12-ийн 2-т туур операторын үйл ажиллагаа тусгай зөвшөөрөлтөөр эрхлэх ба 3 ангилалтай байна гэж байгаа. Монгол улсаас бусад улс руу хийх аялал жуулчлалын үйлчилгээ, бусад улсаас Монгол улс руу аялал жуулчлах үйлчилгээ аян хоёрыг хамтдна гэсэн ийм 3 ангилалтай. Энэ юу нэгэл ерөөсөө олон улсын аялал жуулчлалын тухай хууль болсон юм биш үү? Дотоодын аялал жуулчлал, дотоодын зохион байгуулалт операторын талаар энэ ийм 3 зүйл дээр төвлөрнө гэдэг юу гэсэн үг вэ? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар үзэл баримтлал дотор энэ хууль орж ирэхэд нэг тодорхой нэг бүтц байдаг санагдахын тэгээд үзэл баримтлалт нь туур операторын үйл ажиллагааны тусгай зөвшөөрөлтөй болох үндслийг ерөөсө тодорхойлоог байгаа. Чухам яагаад аялал жуулчлалын тусгай зөвшөөрөлтөй үйлчлэгээ байх ёстой вэ? Зөвшөөрлийн тухай хууль 2023 оны 1 сарын 1-ээс хэрэгжин 2026 сард батлагдсан. Энэ нэмэлт өөрчлөлт орж байж 6 сар алсын хараагүй нэг юм 6 сарын дотор л одоо хууль хэрэгжээгүй гэж өөрчлөгдөх болчиход байгаа байхгүй юу? За дараагийн асуулт, хоёр дахь асуулт. Аялал жуулчлалын төслийн 6-гийн 8-т аялал жуулчлалын байгууллага аялал жуулчлалын бүтээгдэхүүн үйлчилгээ худалдан борлуулахдаа гадаадын болон дотоодын жуулчлалд ялгамжтай байдлаар үн тогтоож үйлчлэхийг хориглон гэж заасан байгаа. Энийг одоо энэ олон аялал жуулчлалын компаниудтайгаа энэ холбоодтойгоо зөвлөлдсөн үү? Үндсэл нь яг юу вэ? Би энийг эсэргүүцээгүй зүгээр үндслийн би асууж байна. Энэ гадаадын жуулчдын орлого, дотоодын жуулчдын орлого, амьдралын өртөг үнэлэмж маш ялгаатай. Энэ хориг дотоодын жуулчдад ямар нэгэн сөрөг нөлөөлөл болох уу? Дотоодын жуулчлэлдэр бас хаагдсан, боомлсон үндслэл бий болчих уугүй гэдэг талаар судалгаа хийсэн байгаа юм. 3-р асуулт. 6-гийн 9-т нь би яг энэ заалт цаалтаар хариулт авъя. Жуулчлалын үйл ажиллагаанд хориглох зүйл гэж дурдсан байна. Соёлын бит бусыг энэ дотор яагаад оруулаг юм боло? Бид чинь ер нь бол нарийн ярил тэр мал аж ахуйтай нүүдлийн соёлоо бид очиж үзэж өөрсдөө ч гэсэндээ тэгж л хотоос гардаг. Энэ соёлын бит бус энэ зүйлүүд алдагдахгүй байх баталгааг нь энэ хуулиар зохицуулт заалт яагаад оруулаг юм бэ? Дөрөвдүгээр асуулт гэ ядмаг байна хууль тогтоомжн дээр 6 удаа гадаад үг орсон менежмент туур оператор хог хаягдлын менежмент гэдэг. Тэгэхээр энэ дотор бас тийм ээ жуулчны үйлчлэгээ үзүүлэгч иргэн нь орон нутгата ингээд аялал жуулчны байгууллага бүтээгдэхүүн үйлчлэгээ үзүүлэх хүн байна гэж заасан баг. Хүн гэдэг. Энэ дараах ойлгомжтой зүйл бол чинь аялал жуулчны дагалдах бүтээгдэхүүн гэсэн яг хуулийн тодорхойлолтын дараа л дагалдах бүтээгдэхүүн гэж яг юу яриад байна. Иргэн хүн байна гэдэг дээр нэг эргэж бодооч. За би дараагийн нэг ноцтой гэмээр юм хэлээ да. Тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай төслийн дагалтгаар явж байлаа. 36-гийн 3-2-т аялал жуулчлалын тухай хуулийн 12-ийн 2-ын 4-т заасан тусгай зөвшөөрөл тухай бүр туур операторт 12 жилийн хугацаатаар газар олгоно гэж байгаа. Энэ 12-ийн 2-ын 4 гэдэг заалт алга байна энд. Хууль нь байхгүй. Эсвэл операторын алдаа юм уу? Туур менежментийн алдаа юм уу? Тэрийг би мэдсэнгүй. Тэгэхээр миний энэ асуултууд би дараа нь За 82. За Ганбатар гишүүний асуултанд хариулъя. За хуулийн төсөл 12-ийн 2-т 3 ангилалтай байна гэж заасан байна. Зөвхөн гадаадын аялал жуулчлалын тухай зааж, дотоодын аялал жуулчлалыг зохицуулаагүй байна гэж асуулаа. За хуулийн төсөл дээр бол дотоодын аялал жуулчлалыг бол аялал жуулчлалын компаниуд чөлөөтэй эрхлэх байдлаар бол зохицуултыг бол одоо хэтрхий одоо бүх зүйлийг зохицуулах боломжгүй учраас чөлөөтэй байдлаар явуулахар гэж хуулийн төслөөр явж байгаа. Тэгэхээр дотоодын аялал жуулчлалын асуудлаар нэмж тусах шаардлагатай зүйлүүд байвал бид нар бас хилцүүлийн шатнд тусах боломжтой байхаа гэж бодож байна. За туур оператор яагаад тусгай зөвшөөрөлтөй байх ёстой вэ гэдээ заавал тусгай зөвшөөрөлтөй байх ёстой вэ гэдэг асуудлаар дахиад бас хилээд түрүү
Батэрдэн сайд бас тайлбарласан байгаа. Одоо аялал жуулчлалын холбоо энэ төр оператор компаниудад бол эрхийн гэрчлэгээр бол зөвшөөрөл өгөөд явж байгаа. За аялал жуулчлалын холбооноос бол тэр эрхийн гэрчлэгээ аваагүй тохиолдолд бол энэ төрлийн үйл ажиллагаа явуулах боломжгүй байгаа. Тэгэхээр зөвшөөрлийн тухай бол 23 оны 1 сарын 1-ээс эхлээд мөрдөгдөөд эхлэхээр зэрэг зөвшөөрлийн тухай хуулинд бид нэр энэ төр оператийн тусгай зөвшөөрлийг нэмэлтээр оруулж өгөхгүй бол энэ төрлийн тусгай зөвшөөрөл бол олгогдохгүй энд одоо төр оператийн үйл ажиллагааг бол энэ төртэй хүмүүс нь бол чөлөөтэй эрхлэх юм боломжтой болчих гээд байгаа. Тэгэхээр энэ нь ямар сөрөг үр дагавар үүсэх вэ гэдгийг бол төрөө Бат Эрдэнэ сайд бас тайлбарласан байгаа. За төслийн 6-8-д гадаадын болон дотоодын жуулчдад ялгамжтай үнээр үйлчлэх болохгүй гэдэг асуудлыг үндэслэлийг асуулаа. За ер нь бол энэ тохиолдол бол бас өнөөдөр амжилт дээр нэлээдгүй байгаа. Гадаадын иргэн тетэн төгрөгөөр тетэн доллараар үйлчлүүлэн дотоодын иргэн бол тетэн төгрөг гээд ялгамжтай байдлаар тогтоосон. За энэ нь бол бас өрсөлдөөний тухай хуульч гэдэг юм холбогд бас хууль тогтоомжууд хүмүүнийг ялгарлан гадуурхахтай холбоотой асуудалтай ч бас уялдж байгаа. Тэгэхээр нэг төрлийн үйлчлэгээ нэг төрлийн бүтээгдэхүүнийг бол гадаадын иргэн байноу дотоодын иргэн байноу ялгамжгүйгээр нэг үнээр үйлчлэх ёстой гэдэг ийм зарчмын байр суурьтай байгаа учраас хуулийн төсөлд ингэж оруулсан байгаа. За хуулийн төслийн 6-гийн 9-д соёлын бит бус үеийг яагаад оруулаагүй вэ гэдэг асуудлыг хөндж байна. За соёлын бит бус үеийг бол бас энд оруулах шаардлагатай гэж хууль тогтоогчийн зүгээс үзвэл бид нар бас хэлцүүлгийн шатнд энийг нэмэх боломжтой байхаа гэж үзэж байна. За гадаад үг хэллэг их хэрэгэлсэн байна. Түр оператор менежмент гэдэг үгүүд бас нэлээ их гарсан байна гэж хэллээ. За ер нь бол энэ хуулийн төслийн хилцүүлгийг бол салбарын мэрэгжлийн байгууллагууд бол хуулийн аж ахуйн нэгж байгууллагууд таа холбооттой бол хамтарч хилцүүлэг хийсэн. За боловсруулалтыг бас хуцууг хийсэн гэдэг түрүү хэлсэн. Тэгэхэд мэрэгжлийн байгууллагуудын зүгээс бол энэ төвөр оператор менежмент гэдэг үгүүд бол олон улсын түвшинд бол яг энэ чиглэлээрээ бүх улсад хэрэглэгдээд явдаг юм нэр томьёо байгаа учраас энэ хуулийн төсөлд ороод явах нь зүйтэй гэж үзсэн. За хууль тогтоомжийн тухай хуульд ч гэсэн бас энэ зүйл бол бас хориглогдоогүй байгаа учраас ингээд гадаад үг хэллэгийг бас зарим тохиол хэрэглээд явсан байгаа. За Ганбатар гишүүн жуулчны үйлчлэгийн үзүүлэгч иргэний зохицуултыг бас тухайлаа асуусан. Энд дэр хүн байна гэж томьёолсон байна. Энийг авч үзэх хэрэгцээ шаардлага өөрөөр томьёолж болох уу гэдэг дээр. Энд дэр ажлын хэсэг ярилцаад бол жуулчны үйлчлэгийн үзүүлэгч иргэний цаад концепц нь бол нутгийн иргэд төшөглсөн аялал жуулчлал буюу орон нутгийн малчин иргэд аялал жуулчлалын үйл ажиллагаанд хэрхэн оролцох юм бэ? За өнөөдрийн хувьд бол эрх зүйн орчинд холбогдох хууль тогтоомжуулагч хэмжээний актууд бол аялал жуулчны үйлчлэгийн үзүүлэгч иргэний зохицуулалт тутмаг байгаа. За ажилчлалын тухайд 2022 онд орсон нэмэлт өөрчлөлтөд жуулчны үйлчлэгийн үзүүлэгч иргэн байна гэдэг заалт бол тусгагдсан. Харин энэ заалтыг бид нэр хуулийн төсөл дээр 11 дэх зүйл буюу нэг бүтэн зүйл олгоод илүү тодорхойлж оруулж ирж байгаа. За үүн дээр бол хүн байх буюу яг малчин иргэн байж болно. Цаашлаад хоршоо болон нөхрөлийн тухай хуулиараа хамтраад бас энэ нутгийн иргэд төшөглсөн ажилчлалаа бүрэн хөгжүүлэх боломжтой гэж байгаа. Ажилчлалын тухай хууль дээр тусгагдсан 3 зүйл бол үзүүлж болох эрхийн нээж өгөө цаашдаа энэ жуулчны үйлчлэгийн нутгийн өөр удирдах байгууллага хэрхэн дэмжих юм бэ? За үйл ажиллагаанд нэвлэг үзүүлэхэд ямар журам баримтлах уу? Ямар одоо шаардлагыг бас тавих юм бэ гэдэг ийм үндсэн гурван заалтыг оруулж ирсэн байгаа. За энэ дээр бол хүн гэдэг томьёолол нь бол ажлын шиг ярилцаж эцлээд хуулийн этгээд байхаас илүүдгээр малчин иргэд малчин өөрх байх учраас хүн гэдэг томьёолоор нөхөн зүйтэй гэж босруулаад өнөөдрийн төс босруулагдсан байгаа юм аа. За 36-гийн 2-2 дээр тусгай хамгаалалт газар нутгийн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтээр энэ 12-2-4-5 сарж байгаа энэ дэр Монгол цаас гарах Монгол улс руу орох за олон улсын айлчлалын үйлчлэгээд дөрөвдөг заалтанд дотоодын айлчлалын үйлчлэгээ гэж байсан. Түрүүн хууль эзэн цогтгэрэл дарганд тодруулсанчлан бид нэр дотоодын айлчлалын үйлчлэгээ эрхлэх үйлчлэгээ одоо чөлөөтэй байлгах үүднээс хуулиар бол зөвшөөрөл хориултыг тавьж өгөөгүй. Харин энэ заалт нь өөрөө тухайн заалтаа уйлдчихсэн бөгөөд ажилласан цусаас хасах шаардлагатай байсан боловч хасаагүй алдаа гаргажээ. За нэмж хариулах зүйлгүй бол тодруулж асууя гэж байна. За сайн хүн гамаад гэж тодруулжсэн. За төслийн 4-1-8 дээр чсэн дээр жуулчны хөтчин ийм хангасан хүнийг гэж байна. Тэр энэ нь бол Монгол улсын иргэн, гадаадын иргэн, харьяалгүй хүн ер нь ямар ч хамаагүй байсан хүн гэж ийм хууль арайч байж болохгүй хаа та нар эргэж бодвол буян болох байх та. Төслийн 16-гийн 4-т нэг заасан юм байна. Шаардлагатай бусад тохиолдолд эмнэлгийн анхан шатны тусламж үзүүлэх бүхий л нөхцөл боломжийг бий болгосон байна гэж заасан байгаа. Энэ ер нь амьдрал дээр хэр хэрэгжих тухай судалгаа тооцоо хийсэн үү? 16-гийн 4-ийг би асууж яашаа. Дараа нь төслийн
24 2-ыг та нар нэг томьёолын уншлаа. Энэ нэг ийм юм бичсэн байх юм. 24 2 бас редакц алдаа юу? Энэ хуулийн 19 2-ын 1 заасан улсын аялал жуулчлалын бүсийн төлөвлөлтөд тусгагдаагүй газарт аймаг нийслэлийн засаг дарга газар эзэмших зөвшөөрөл олохыг хориглоно гэд. Энэ зүгээр газрын хууль тэр чигээрээ явчлаа шин чи. Би буруу ойлгоогүй бол энийг нэг тайлбарлаж өгөөч. Орон дөрөв хоёр ихэнх тайлбарлах юм. 16-гийн 4. Энэ газрын хуулийн зохицуулалт, зөвшөөрлийн хуулийн зохицуулалт Засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хуулийн зохицуулалт Олон хуулийн зохицуулалтыг зөрчиж байгаа заалт байна шүү дээ. Техник хяналтаа юм уу энэ улсын аялал жуулчлалын тусгадаагүй газарт аймаг нийслэлийн засаг дарга газар эзэмших зөвшөөрөл олгож болохгүй гэдэг чинь бүх газар орчих шүү дээ чи. За 83 хавь. Уралдаа сайн сууж байгаа бол уулан сайн. За энэ 24 2 дахь зохицуулалтын дээр бол одоо хориг тусгагдсан газарт гэдэг байдлаар томьёолсон боловч одоо энэ дээр бас техникийн алдаа гарсан байна. Энийг бол засахын зүйтэй ахаа гэж бодчих. За 16-гийн 9 буюу тэр эмнэлгийн тусламж үйлчлэгийг та бий болгосон бах яаралтай тусламжийг үзүүлэх гээд энэ бол бас зайлшгүй хэрэгцээ заалт гэж үзэж байгаа. Яагаад үзэж байгаа вэ? Бид нэр олон улсын судалгаа явуулахад Казахстан, Кыргызстан, Узбекистан зэрэг улсууд бол Оросоол байна улс бас нэмэгдээд ажилчны аюулгүй байдлын харилцааг бол нэлээд нэрэвчилж авч үзт юм билээ. Цаашлаад ямар ямар зөвцөлтүүд нийтлэгээр тусгагдсан байна гэнгүүт нэгдүгээрт орчход аюултай газар болон холбогдох бусад эрсдэл бүхий мэдээлэл тусах хоёрдугаарт эрүүл мэндийн одоо үйлчлэгээ болон эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчлэгийг тухайн аялыг зохион байгуулж байгаа туур оператор аяллийн агент жуулчны үйлчлэгийн байгууллага заавал бий болгосон байх ёстой гэдэг. Чанартай хууль оруулж ирж байгаа хэрэгтэй. Парламент бөөс хуурс түүх асгүй гэж хэлээд байгаа ш. За одоо Жадамбин Батэрд нэг ш асуулт.